Бид бүгд л өөр өөрийн хүлээстэй байдаг. Минийх бол офсын ширээний ард суулгах их сургуулийн диплом байсан юм. Тиймээс би орлон тоглолтын ертөнц рүү зогцсон. Чи өөрийн хязгаарыг мэд хэрэгтэй. Тэр үед чиний бие чамтай эргэн ярилцах нь би. Тэгвэл чи юунд хүрч чадхаа мэдж болно. Чиний дотроос нэг зүйл чи энийг хийж чадна гэж хэлдэг. Мэдээж айдас бол төрдөг, байгалийн чамар л төрдөг мэдэрч. Би энийг хийж чадна эсвэл үгүй гэдгээр шууд хэлэх хэрэгтэй үе гардаг. Хүн бүрт хүлээс байдаг. Харин зарим нь үүндээ баригдан үлддэггүй. Анкейж.